Ийхүү далай аваргуудын маань хоёр дахь ирлэн эхэлжээ. Монгол хүн өргөний ногоон дэвжин дээр зүүн баруун талын засуудыг хандруулсаар хоёр залуу далай аварга маань гарч ирлээ. Эхний баримтанд Монгол улсын гадаад тамирчин Монгол улсын далай аварга бүхэн чөлөө баримтны олон улсын хэмжээний мастер Аз Тэвийн аварга Өсхөйр давсан. За хэрвээ хоёр дахь баримтанд Өсхөйр аварга давах юм бол энэ боос баримтны ялагч болно. Харин Сүхэт аварга давах юм бол хоёр аваргын хувьд гурав дахь баримтан шийдвэрлэх баримтан болж үлдэн дээ. Рихм үзэгчтэй далай аваргуудын шийдвэрлэх хоёр дахь баримтдан Монгол Улсын өргөний төлөг ногоон дэвжин дээр хэллээ. За эхний баримтдан Сүхэт аварга давсан. За Сүхэт аваргын хувьд одоо энэ баримтдан унах хэрэггүй одоо болчиход байгаа. Давж байж одоо хоёр аваргын хувьд гурав дахь баримтдан гарна. За нэг хүлдэн дутуухан догтөн эхэлж очиж байна. За Сүхэт аваргын хувьд дүүсүүлдэр дахимдхаа дутуудлаа. Аа хараачаа дутуудлаа. Яа гарам хэтэр дутуудлаа. За аваргууд үгдэж байгаа заа начин гардууд одоо дор үрнээд одоо баримтаны шимтэн сонирхож хоорондоо ярилцаж явах шиг байна. За итгэ дутуулаа. Хүл дох итгэх. Амжилт нь хийх баг. За давалал бариад авсан да өсхөөр аваргаа. Хөтлөс сонгорлоо. Энэ хэр орон сайхан барин залгийг зүйдээ. Эрхэм хүндэтгэж үзтээ далай аваргуудын бооцоо талд баримтдааны хоёр дахь баримтдаан багийн даваагаар хөндөрлөж байна. Төвөөнгөө сэргийлэн сумын харьяат Монгол улсын гадаад тамирчин Монгол улсын далай аварга агван самбагийн Сүхэт давдаа. Өнөөдөр бүх үрнэн төрөн төлөвтэй өдөрсөмний наран гач шийдвэрлэх гурав дахь баримтдан болгох гарахын тодорхой боллоо.